зогсох юм яах юм? Том зург үзтээ. Гэхдээ чи наана зогсож юм гэсэн үг өргөж. Би өөрөө үсэнд байж. Аа зүг зүг. За тэгэхээр чи зург ингээ харуулх нь шүү дээ. Тэгэхээр манай хүн татаад харуулж байгаа. Би тэр зургуудаа би аа үгүй шүү дээ. За iPad-наас татчих болох уу? Болно шүү дээ. iPad асаачих болно болно болов уу? За. Утсан таарчихсан дээ. За эхлэх үү лээ. Эхлэх үү лээ. За. Бэлэн байна. Надад арай тийш араас. За за дараа тий. Тань тань тань. Зүгээр болцоо даа шти. Зашны бол найрлагч л эфир найрлагч л хэлдэг. За би тань. Би ингээ ядгаа авах юм юм гэж бодсон. За тань. Тань нөхдөө. Баруун өдрөгөөчтэй төмний үг үгийг төвтөн нэвтрүүлгээр өнөөдөр эргэн хөрөнгө оржийн цэвэг мэд оролцчээ. Тэгэхээр бид өчигдөр бас ярилцлага дээр хэлжээсээ өнөөдөр 20 цаг 30 минутаас нэг хүн оролцсноо, чухал хүн оролцсон. Чухамдаа юун тухай ярих вэ гэвэл замын хөдөлгөөний дүрмтэй холбоотой асуудлууд байгаа. За одоо ялангуяа одоо хүмүүс сүүлийн үед нэгдүгээрийг нэгээр зорчсноос болоод 19200 төгрөгийн торгууль төлж байгаа. Тэгэхээр тэр торгууль төлж байгаа нь хууль бус юм аа. Хууль бус гэдгийг одоо энэ хүн хэлээд байгаа юм аа. Тэгэхээр тэр талаар өнөө дээр ярилцах юм аа. Аа, өрөөнд дүргийа. Өрөөнд. За, одоо бидний нэг ярьж заншсанаар нэгдүгээр нэгээр явахыг хориглосон. Автобус, троллейбус, такси явж болдог. Аа, Улаанбаатар хотын иргэдийн хурлын төлөөлөгчдийн шийдвэр гарсан. Засаг даргын захимж. Засаг даргын шийдвэр гаргаад тэрний дагуу засаг даргын захимж гарсан. Ябвал торогч байгаа. Одоо их олон явах юм бол аюул төлөвлөхөө шаардлагач магадгүй. Та болохоор үгүй энэ л ерөөсөө хууль дүрм зөрчөөгүй юм аа гэж яриад байна. Энэ ямар ч хэрэгтэй юм бэ? За, нийслэлийн засаг даргын захимж гарсан юм. А532 дэх нэртэй захимж гарсан юм. За. Тэгээ тэр захимжн дээр болохоор зорчих хэсгийн 1-р нэгээр нийтийн тээврийн хэрэгслээс бусад тээврийн хэрэгслийн хөдөлгөөнийг хориглох гэсэн. Юу хориглогсон заалт гүйгээр зөв 1-р нэгээр нийтийн тээврийн хэрэгслийг автобус төрлөөсөө явуулъя гэсэн ийм захирамж гарсан юм. Ер нь замын хөдөлгөөний зохион байгуулалтын практик байдаг л асуудал л да эн чи өөрөө. Дэлхий хаач байдаг? Хаач байдаг? Одоо зүгээр ийшээ гарахтлаа улаан хөдөлт байгаа шүү дээ. За шүү дээ. Энэ юу гэхээр замын хөдөлгөөний ачааллыг бууруулах иргэдийг нийтийн тээвэр рүү урайлан дуудах тийм төвжирч явснаас төвжирлгүйгээр нэгдүгээр одоо та нарын хэлдгээр би бол миний аманд нэгдүгээр нэг гэж эвлж өгдөө юу гэсэн үг яг та замын хөдөлгөөний дөрвөнд нэгдүгээр нэг гэсэн нэг ширхэгч үг байхгүй тийм ойлголт байхгүй гэсэн байхгүй одоо 2 дугаар нэг 3 дугаар нэг гэсэн ойлголт байхгүй за замын хөдөлгөөний зохион байгуулалтын одоо зохион байгуулалтын одоо мэржлүүд ч гэсэн 1-р игнээ 2-р игнээ гэж ярьж ламд нь хөвшдөггүй. За одоо нэгэнтээ одоо ингэ хөвшөөд одоо бүгдээрээ 1-р игнээгээд яриад ярьцсан учраас одоо би 1-р игнээг бол арай хүмүүст ойлгомжтой байх тийм ээ. Тэгэхээр 1-р игнээ гэвэл автобус, троллейбус одоо дээр таних тэмдэгхийг таксиг явуулна гэж сүйд нь манай хотын дарагч нь одоо нэг тийм юу яасан шүү дээ. Таксиг явуулаа. Хүүхдийн автобусыг явуулаа, ажилчдын автобусыг явуулаа гэд. Цагдаагийн машин явуулна. Цагдаагийн машин тусгаар нэг машин юм. Тэгэд ингээд тэрний л дагуу гарсан захимж л да. Тэр тийм. Тэгээд зарчмын хувьд бол зөв юм бай. Энэ замын хөдөлгөөний зохион байгуулалтанд байдаг практик байдаг л асуудал байхгүй байдаг шиг. Энэ дээр юу өнгөрөө болохоор та өөрөө нэг дугаар хийгээр яваад байгаа юм. Та нэг дугаар хийгээр явж байгаа гэсэн. За би нэг дугаар хийгээр явж байгаа юм. Аз ихэлсэн цагаас нь хойш явсан. Өнөөдөр хүртэл. Өнөөдөр хүртэл явж байгаа. Хэдэн дөрөнгө таргуул төлсөн? За одоогоор би төлөөгүй баг. Яагаад төлтгөө? Хань бичиг ирээгүй юу? Ирсэн. За. За надад бичиг ирсэн. За би таргуул явууц ирнэ. Таргуул явууц ирсэн. За хэдэн явууц ирв? За ирсэн ирсэн. Ер нь нэг хэд ирсэн. Тэрний дагуу нь би замын хөдөлгөөний удирдлагын төвд өргөл бичсэн. Би энэ торгуулыг төлөх үндэслэлгүй байна.
үндэслэлгүй байна. Үндэслэлгүй байна. Нэгдүгээр нэгээр явцсан мөртлөө. Одын захирагчийн одоо захирамжийг зөрчсөн мөртлөө. Би энэ торгуулийг төлөх надад үндэслэл байхгүй байна. За, үзэгчид сайн сонсоорой. Тэгэхээр би замын хөдөлгөөний удирдлагын төвд өргөдөл өгсөний дагуу замын хөдөлгөөний удирдлагын төвөөс надад ийм бичиг ирсэн. Аа. За, одоо энэ бичгийг одоо та уншиж өгч болно. За, тэгж байна. Дээс хайм чи хөрөнгөрж авахтай цэвэг мэд танаа гэж энэ замын хөдөлгөөний удирдлагын төв нийслэл өмчт үйлдвэрийн газраа 2015 оны 6 сарын 11 гэж байна. Одоо баг жилийн өмнө шинж хавгүй юм. Тийм байна. За, ингээд юу нэг тийм дугаартай тэмдэг хэрэгсэл одоо нийт 7 удаа зөрчил бүртгэгдсэн боловч төлбөр төлөгдөөгүй байна гэж байна, тийм. Хүүнд хурд хэтрүүлсэн нэг их тайны өргөн чөлөө 1 дугаар игнээгээр зорчсон 5. Төр буюу удаан зогс хориотой газар зогсон нэг зөрчил бүртгэлтэй байна гэж. Манай байгууллага нийтийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын за тэдэн оны 13 оны 7 сарын 14-ны 80 дугаар тогтоолоор батлагдсан замын хөдөлгөөний хяналтын төхөөрөмжөөр илрүүлсэн зөрчилд хяналтын төхөөрөмжийн камер аа. Илрүүлсэн зөрчилд хариуцлах тооцох журам батлсны дагуу 13 оны 8 сарын 1-ээс өнөөдөр одоо хүртэл хурд хэтрүүлсэн гэрэл дохой зөрчиж уур зур нэвтрсэн их тайны өргөн чөлөөнд 1 дугаар игнээгээр зорчсон. Уу 1 дугаар игнээг үлж байхгүй гэдэг байгаа шүү дээ өөрөө. За, за. 1 дугаар игнээгээр зорчсон төр болон удаан зогс хориотой газар зогссон тэрийн хэрэгслийн эзэмшигчийн хаягаар зөрчлийг баримтжуулсан торгуулийн мэдэгдэх хуудсыг хөрвүүлж байгаа билээ. 1 дугаар игнээний зөрчлийн тухайд Монгол улсын замын хөдөлгөөний дүрмийн 1-р хавсарлтын 25 дугаар зүйлийн 7-1, 7-2, 7-3, 7-4 тэмдэг залт нийслэлийн засаг даргын Улаанбаатар хотын авто замын хит ачаалаас урьдчилан сэргийлэх зарим арга хэмжээ авах тухай 12 оны 8 сарын 24-ний өдрийн А 532 тоот захирамт зөрчиж их тайвын өргөн чөлөөнд зорчих хэсгийн 1-р игнэгээр зорчсон тээврийн хэрэгсэл эзэмшигчид зорчлыг баримтжуулсан торгуулийн мэдээлэл хуудсыг хөрвүүлж байгаа билээ. За, энэ баахан одоо бичсэн байна. Тийм тийм тоот хуудс баркодтой торгуулийг та одоо төлж багдуулах нь зүйтэй юм аа. Тийм аа гэдэг тийм. Гарын үсгтэй. За, энэ үзэгчдэд харуулчих. 15 оны энэ дээр байна. 6 сарын энэ 15 оны 6 сарын 1-ний өдөр үе одоогоос жил шахуун өмнө жил гаруй өмнө эргэн хөрөвдөрчийн цэвэг мэдээд эн тайлбар ирүүлсэн байна. За, энэ нар хамгийн сүүлд та бүхэн харж байгаа хэрэг. За, энэ гарын үсгийн гарын үсгтэй байна. Батцоож даргын батцоож гэдэг энэ цагтаа гэв юм тийм. Биш энэ юуны замын хөдөлгөөний удирдлагын төвийн дарга. За. За, та тэгээ төлөвшөлтөө. За, би энэ бичгийг авсны дараа. За, би энэ дургуудыг ерөөсөө төлж болохгүй юм байна гэж үздэн. Төлж болохгүй. Ерөөсөө төлж болох. Яагаад? Би мэрэгчлээсээ урвах юм байна. Мэрэгчлээсээ урвах юм. Урвах юм байна. Та ямар мөрөлтэй вэ гэвэл би энэ зөвлөгөөд усад замын хөдөлгөөний аюулгүйдийн сургалт өгсөн байхгүй юу? Аа, тий. Тэр энэ сургалтыг төлөвлөж замын цагтаа ажиллажсэн хоочоо. Би 86 сургалт өгсчээд одоо замын цагтаа хичгээд байгаа, хөвшчээд байгаа. Тэр нь улсын автогийн хэргийг шалган байцаах газарт. За. Замын хөдөлгөөний зохион байгуулалтын инженерээр ажиллаж байсан. За. Яг энэ тэмдгийг тавьдаг, гэрэл төхөөг тавьдаг, замын тэмдэглэлийг хийдэг. Яг тэр аль бич хашиж исэн хүн. За. Тэгэд ийм бичиг авсныхаа дараа за би энэ торгуудыг ерөөсөө төлөхгүй төлж болохгүй юм байна. Би энэ торгуулыг төлөх юм бол би ийм мэрэгчлээ биш. Зүгээр диплом шатаач хаад. Би өөрөө замын хөдөлгөөний удирдлагын төвийн тэр залуучууд дээр очиод хүртэл хэлж исэн шүү. Та нар миний дипломыг боловсролын яамд өгөөд хүчингүй болгоулчих. Тэгэд намайг ийм мэрэгчл эзэмшээгүү болгочих. А тэрний дараа би энэ тоглож чинь төлөе. Атарч байгаа юм дээр. Гэхдээ нэгдл диплом бол авцсан. Мэргэжлийн нийцэмсцэн. Тэгээ юу буруу болохоор та төлөхгүй гэж. За, одоо энэ дээр надад одоо ингээд надад юу те энэ нэгдүгээр игнээгээр явж байгаа. Бүх жолооч нартад ингэ гэж байгаа. Манай байгуулга гэж энэ дээр. Тэгээ нэгдүгээр игнээний зөрчдийн тухайд гэж байгаа үү? За. За, замын хөдөлгөөний дүрмийн хавсарлтын 7-1-ээс 7-3, 7-4 заалтыг зөрчсөн гэж. За. За, тэгэхээр 7-1 гэдэг заалт байгаа юм. Аа, үргэлжилсэн цагаан шуу. За. Үргэлжилсэн цагаан. Үргэлжилсэн цагаан шуу. Ба энийг энэ дээрээс үтж. За, энийг харуул. За, найруулагч юунд хилээд нөгөө зураг өгсөн ч болно. За. Найруулагчаа нөгөө зургуудаа бас өгөл зүгээр байна.
бид хэдэн зурган дээр бас тайлбар хийж хүмүүст харуулах тул найруулагч аа бидний нөгөө бэлдсэн зургийг өгөөрэ. Энэ замын хөдөлгөөний дөрвийн 7-1, 7-2, 7-3, 7-4 гэсэн заалцсан. За тэр замын гол байгаа тэр цагаан зураас биш үү? За тийм байна. Дүрлжсэн цагаан зураас. За энэ бол 7-1 ойлгомжтой. 7-1. За тийм байна. За нэгдүгээр игнийг тусгаарлсан би 7-1 гэсэн тэмдэглэл олж хараагүй байхгүй өөрөө. Нэгдүгээр игнийг тусгаарлсан үргэлжсэн шар шугам байгаа. Аа цагаан зураас байхгүй байгаа. За тийм байна. Тэ. Одоо 7-1 гэх юм бол одоо энэ үргэлжсэн цагаан зураас байгаа биз? За тийм байна. За Монгол Улсын замын хөдөлгөөний дүрмэнд дөө штэ тэ. Аа. Шар өнгийн 3 тэмдэглэл байдаг. Аа. Энэ дүрмэн дээрээ заачсан байгаа. За 7-4 үргэлжсэн шар зураас байгаа. Аа. Зогсыг хөрвөлхий заадаг. За 7-9 гэж байгаа. За тэр удаанаар зогсыг хөрвөлсөн тасархай шар зураас байгаа. За тийм байна. 7-17 гэж байгаа. Нийтийн тэмдгийн зогсоол гээд зигзаг гэсэн нэг юм юутай. Автобусын буудлыг заачсан. Такси энэ л дээ. Энэ л дээ. За зигзаг гээд тийм зураас үед ийм автобусны буудал. Юусе манай мөрдөж байгаа замын хөдөлгөөний дөрмөө ийм л 3 шар өнгийн зураас байгаа. Шар өнгийн тэмдэглэл. Тэгэхээр одоо бидний нэг хэл зайснаар 1-р өнөө тусгаарлсан шар зураас гэдэг нь ямар юм болчих вэ? За тэр л үгүй хоёлаа дистрагараа явъя. За. За намайг 7-1 гэж өрчсөн гэж энэ бичгэн дээр байгаа биз? Тэгж байна. 7-1. За 7-1 би тэр 1-р өнөөгөө явах та би 7-1 гэдэг заалтыг байна шүү дээ. Би энэ бичгийг авчихад 5 шараас офицеруудын ордон. Офицеруудын ордоноос буцаад 5 шарфтар явчих. 1-р өнөөгөө. 1-р өнөөгөө. За. Нэг ширхэгч би 7-1 гэдэг заалт зөрчөө. Олж хараагүй байхгүй. Аа. Тэгээд нэг гэдэг нь өөрөөр хэлбэл ийшээ явж байгаа хүн голын зураас даваад ийшээ гарахад л 7-1 зөрчсөн болно шүү дээ. Үгүй юу. Яг нь 1-р игнийг үргэлжлэн цагаан зураасаар одоо энэ дөрмөнд заачсан 7-1 гэдэг цагаан зураасаар тусгаарлалцсан байвал хинч тэр шар цагаан зураас нь үргэлжлэн цагаан зураасыг давж болохгүй л тэр тэмдэглэлийг. Одоо шар өнгөтэй. Одоо шар өнгөтэй. За тэрний үчирийн дараагийн 7-4 гэдэг дараагийнх дээр гарч ирнэ тийм ээ. За. За ингээд би 7-1 гэдэг заалтыг би энэ замаар явахдаа олж хараагүй юм багхгүй. За. Тэгэхээр би байхгүй заалт. Тэгсэн чинь замын хөдөлгөөний удирдлагын төвдөр очиод тэндхийн залуучууд бас тэд нар юм ойлгохдаг залуучууд байсан. Тэгээ би за хэрвээ намайг 7-1-ийг зөрчсөн гэж торох гэж байгаа бол за та нар санкц өгчл. Санкц өгчл. Хэд болох вэ? Та өнг ялах чадвар, та шар өнгийг цагаан болгож харж чадаагүй хадлаа таныг торгоно гэвэл би энэ 7-1 зөрчсөнөө хүлээн зөвшөөрье. Өөрөөр хэлбэл уг нь бол тэр одоо бидний хэлээд байгаа 1-р өгнөний тэр зураас бол өргөлсөн цагаан зураас байх шүү дээ. Байх ёстой. Гэтэл шар зураас. Монгол улсын стандартаар замын хөдөлгөөний дүрмэнд зааснаар тийм л байх ёстой. Дүрмэн стандарт энэ бол их хурлаар баталдаг зүйл. За дөрмийг засгийн газар баталдаг. Засгийн газар. Засгийн газар баталдаг. Стандарт бол стандартын улсын хороо баталж байгаа. Тэр үед одоо ямар байгуулга болсон юм байна. Засгийн газар батсан зүйлийг хотын иргэдийн төлөөш гэдэг юм хотын захирагч зөрчиж болох уу? Уул нь хууль дүрмэндээ зохицуулж дөрвөн журмаа гаргах хэрэгтэй тийм ээ. Энэ замын хөдөлгөөний дүрмэнд л засгийн газар баталчихсан замын хөдөлгөөний дүрмийн хүрээнд л засаг дарга шийдвэр гаргах ёстой л да. Гэтэл тэрийг зөрчсөн бай. Засаг дарга зөрчөөгүй. Хэн зөрчөө? Энэ тэмдэглэлийг хэрэгжилж байгаа. Одоо тавьж байгаа. Аа. Байрлуулж байгаа. Энэ улсууд энэ л хийж байгаа ч юм. Аа. За, нэг хүн залгаад байх шиг байна. Аа, дуусгаж ийж яасан дээ. За, за тэг хийг. За, ингээд би 7-1 дээр би тэр залуучд хэлсэн. За. Залуучууда. Аа. Би шар өнгийг цагаан болгож хараагүй. Хар чадаагүй хөдлөө торгуул төлнийг үл би төл. Аа. Наа чи гацаагүй шар өнгөтэй байна. Аа. Би шар өнгөтэй юм би шарал гэж харна. Аа. Цагаан өнгөтэй юм би цагаал гэж харна. Аа. Шарыг чинь би цагаан болгож шар чиндээ чадахгүй байна. Аа. За ингээд энд би 7-1-ийг би тэнд олж хараагүй байхгүй юу? Тэр надад 7-1-ийг зөрчсөн гэж энэ дэр юм бичгэн дээр байгаа биз? Тэгж. За энэ даяар бол хууль номоор бол та 7-1-ийг зөрчөөг бай. Байхгүй юм би яаж зөрчих юм? Тийм бай. Тийм бай. Дараагийн юм нь яг 7-1. За 7-2. За 7-2 гэдэг заалт маань 7-2 гэдэг нь заач юм шиг. Зорчих хэсгийн захыг тэмдэглэдэг
өргөн үржилсэн цагаан. Үржилсэн өргөн шугам гинэ. Зорчих хэсгийн захыг тэмдэглэнэ. Захыг тэмдэглэнэ гэж. За. Тэр нь юу гэж байна? За, одоо энэ зурган дээр байгаа. За, энэ захын хажууд байгаа. Тэр. За. Би нэгдүгээр гинэгэр явчих واخ. За. Энийг би энэ одоо замынхаа баруун гартад руу гарч ашлаг даваад энэ дээр зогсохгүй бол би нэг жирчихгүй нэгдүгээр. За тий ойлгов. Тэгвэл тэгвэл. Тэгвэл. За гэтэл одоо миний явсан гэж хэлсэн шүү 5 шараас одоо юу хүртэл офицерууд ард хүртэл явчихсан шүү тий. Зорчихсхийн захыг тэмдэглэсэн нэг ч энэ тэмдэглэл хийгээгүй байхгүй. Байхгүй байхгүй. Өөр юм тэмдэглэл нь байхгүй юм. Тэмдэглэе байхгүй болохоор та яаж зорчих вэ? Одоо би хийм үзэгдэл болж харж л одоо тэрийг зөрчихгүй бол би тэрийг олж чадахгүй шүү дээ. Сэ ойлгомжтой. 7-2 ийм асуудал. 7-2 ийм л асуудал байгаа. 7-3 гэдэг дараагийн нэг. За 7-3 гэж байгаа. Ийм өргөлжилсэн шатар асар. Зургаа өргөлжилсэн хос цагаан шугам байгаа. Өөр аль нэгийг харуулах юм. Харин энийг үзүүлэх үү? Энэ өргөлжилсэн 7-3 бол юм. 7-3 гэж юм байна. Дөрв буюу түүнээс дээш олон игнэгээр зорчдог замд хөдөлгөөний эсрэг урсгалыг тусгаарлана гэд хоёр. Одоо энэ дээр бол хүмүүс бол нааш цааш машин бол нааш цааш гарч болохгүй. Давхыг хориглоно. Хоригдсан давхыг хоригдсан байгаа. Хоригдлоо. За. Энэ дээр танд ямар одоо за энэ дээр 3 дахь замын зургийг үзүүлэх үү? Үзүүлье. За, найрагчаа 3 дахь зургаа үзүүлэх үү? За. За одоо энэ дээр 3 ийний зам байна. Тийм баг үз? Тийм байна. Нааш цаашгаа 3, наашаагаа 3. Би хамгийн баруун гартлыг нэгээр явж байгаа шүү дээ. 1-р нэгээр. Одоо бидний ярьдгаар 1-р л яа. Та бол 1-р хамгийн баруун захыг нэгээр. Та бол 1-р гинэ гэдэг ойлголт замын хөдөлгөөний энэ төрөнд байхгүй гэж хэлээд байгаа. Сайн уу шүү дээ. Тэрээс энэ зам дотор байхгүй. За үзэгчтэй хар энийг харуулчих. Наач биш энэ зам шүү. Энэ дотор гараа. Замын хөдөлгөөний дүрм энэ гараа. Энэ зам дотор бол 1-р игнэ, 2-р игнэ, 3-р игнэ гэсэн ойлголт байдгүй юм байна. За яг хөө бид яа. За би ярьж хэлснээрээ явъя. Тэгээд саяхан одоо саяхан зургийг дахиад өгөхгүй юу? За та одоо 1-р игнэгээр явж байгаа. Би одоо хамгийн баруун гартлын 1-р игнэгээр явж байгаа. За. Би хамгийн баруун гартлын 1-р игнэгээр явж байгаа хөн. Тэр говд байгаа өрүүлжсэн хоёр зураасыг би яаж чирчих вэ? Мэдээж үгүй шүү дээ. Тэгэхээр танд 7-ын 4 одоо ингэ би 1-р игнэгээр явж чинь тийм ээ? Аа. Одоо та нар хэлдэг шүү дээ. Миний энэ 100 гар талд хөшөө 2 игнэ байгаа шүү дээ. Тэрж байгаа. Тэ мэ? Тэгээ тэргөө чин дүүрэн машин байгаа. Тий. Би нисдэг тэргэл биш юм бол би энэ баруун гартлыг 1-р игнэнээсээ даваад тэр өргөлжилсэн хос цагаан шугамд тэгвэр би давхгүй шүү дээ. Ойлгомжтой. Гэтэл таныг давсан юм шиг торгуул нь хүрээд ирч байгаа. Одоо энэ дээр харалт 7-1-ээс 7-3 чирцсэн гэдэг энэ бичгийн нэг байна. За. Энэ бол шүү дээ. Энэ замын хөдөлгөөний удирдлагын төв гэдэг бол өөрөө энэ камерыг ажилуулдаг. Энэ замын Улаанбаатарын замын хөдөлгөөнийг удирдах байгаа байгууллагад. Тэгээд энэ байгууллагын камераар энэ чөрчлүүдийг чинь төрсжүүлээд тэгээд замын цагдаагийн газарт өгч байгаа. Тэгээд замын цагдаагийн газар тэрийг хянаад тэгээд бид нарт илгээе, шуудхан гар илгээгээд тэгээд бид нар торгуулийн төлж байгаа байхгүй тэгээд жишээлбэл эднийх илрүүлдэг байгууллага нь илрүүлээд энэ үйл зөрчил юм уу юм аа гэдгийг илрүүлээд баримтчлаад өгч байгаа байгууллага нь. За энэ байгууллагын одоо баримтчлуулчихсан торгуулийн хуудсны дагуу замын цагдаа торгууль оногд болж байгаа. Захиргааны хариуцлага оногд болж байгаа. За ийм л байхгүй юу? Тэгэхээр би энийг яагаад хэлсэн гэхээр би хамгийн баруун гарцхийг нэнт явж байгаа хүн би тэр хоёр игнийг даваад би яаж голын тэр зураасан дээр явах вэ? За таны хэлж байгаа би нэстэг тэр биш шүү дээ. Ойлголт. Үгүй яг л зөв үл байл та. Дараагийн нэг байгаа. 7-4 зөрчсөн байна. За 7-4 зөрчсөн. Сүмбэл залтыг. 7-4 маань юу гэсэн юм баа? За 7-4 гэж. За 7-4 дээр ингэж байна. Төр зогсхийг хоригдсан газрыг тэмдэглэх бөгөөд дангаар буюу 2027 тэмдэгтээ хамтруулан зорчих хэсгийн захуулан хашлаг дээр хийнэ. Үргэлжсэн шар шугам. А, үргэлжсэн шар шугамыг тий. За. Дахиад үргэлжсэн шар шугамыг төр зогсхийг хоригдсан газрыг тэмдэглэх бөгөөд
дангаар буюу 2027 тэмдэгтээ хамтруулан зорчигчгийн захуулан ашлах дээр хийн. 2027 оны үйлээ. Зогсоо хөрлсөн юм. Тэгэхээр та бол төр зогсоогүй юм байна. Би явсан. Зүгээр явсан. Би явсан. Тэгэхээр нэгдүгээр ингээд явж байгаа юм. Үүсээ дүрм зөрчөөгүй байх гэсэн үг. Миний хувьд би одоо нэг мэржлийн. Миний хувьд би ч гэсэн одоо тэгэл явд. Над дээр одоо 20-од юм торгуулийн хуц ирчээд. За чи тэгэхээр одоо энэ залтуудыг бариад л. Чамд одоо тэр торгуулийн чинь хуц ихэл яг ийм юу гэдэг байхгүй. Та бол ийм ийм юм ийм зөрчсөн байна гэж. Аа. Тэр за үзэжтэй тэгэхээр манай өнөөдрийн нэвтрүүлэгт иргэн пүрэвд орчийн цэвгүүд оролцчээ. Тэгэхээр иргэн пүрэвд орчийн цэвгүүд маань хуучнаар зүйл холбоод улсад яг энэ замын аюулгүй хөдөлгөөний сургалтыг төгссөн дипломтой хуучнаар одоо бидний ярьж байгаачнаар замын цагдаагийн газар ажиллаж исэн ийм хүн байна. Аа нэгдүгээр игнэгээр бол энэ хүн чөлөөтэй явдаг юм байна. Аа яг саяын хэлснээр бол яалтчгүй ямарваа нэгэн хууль дүрм гэдэг юм уу замын хөдөлгөөний дүрмийг огт зөрчөөгүй гэдэг нь энэ үнийг хэлж байгаагаар ямар ч юм өөрөө баталж яах гэж юу ч бас тэгж ойлгож дээ. Төргөшлөлийн яри хайла. За тэгэхээр энэний дараа А532 гэдэг захирамж ярдгийг эднэр. За хотын нэг захирагч. Тэ захирагчийн захирамж ярдгийг. Тэ би тэр захирамжийг үзэгөөс л та. Аа. Гү тэр захирамж байдаг ч юм уу, байдгүй ч юм уу. За мэдэхгүй шүү дээ. Аа. Гэний юм гарсан баг. Улаан Баатар чинь байдаг л баг. За. Тэ тэр захирамж байдаг ч юм уу, үгүй ч юм уу. Би мэдэхгүй шүү дээ. За Улаан Баатар хотод орж ирж байгаа жишээд бол хамгийн ойрын жишээ Улаан Удийн жолооч. Аа. Одоо тэр юуны 22-ын төвчөний тэнд ч юм уу зогсчиход. Аа. За таны хотын дарга чи ямар хүн байдаг юм бэ? Аа. Баатар цолтой юу ч гэдэг юм асуугаад. Танад нэгдүгээр хинэ гэдэг захирамж байгаа юу гэж асуух уу? Асуухгүй. Уу ер нь замын хөдөлгөөний дүр бүл тэр хотод ороод ирсэн ямар ч жолооч бүх юм нь ил тод харагдхал байх шээ. Ер нь л тэр шүү дээ. Бид нар одоо амьдралын ихээр Германаас, Чехаас машин хөвөл наашаага явж илвэсэн тийм биз дээ. Хэд мэдхгүй ч гэсэн бүх залт бол ойлгомжтой байдаг. Тийм бүгд л ойлгомжтой. Тэгэхэд бид нар хот болгоны өмнө зогсчихвол за танай хотод нэгдүгээр нэг гэсэн захирамж байгаа юу гэж асуудаггүй шүү дээ. Ойлгомжтой. Би энэ замын хөдөлгөөнд оролцохдоо замын хөдөлгөөний энэ дүрмэн заасан, хууль заасан би жолоочл гэдэг статустай тодорхойлттой хүн шүү дээ. Улаанбаатар хотын иргэн биш шүү дээ. Би жолооч. Улаан хотод би жолооч. Берлинд ч жолооч байсан. Москвад ч намайг жолооч гэсэн. Би жолооч шүү дээ. А Москвагаас сэрэдэн Улаанбаатар хотод явж байгаа хүн бол жолооч шүү дээ. Тэр захирамж бол байдаг байх. Тэгээ би хэлж ирсэн. Нэг захирамж байдаг байх уу? Тэгтээ тэр захирамж чинь жолооч нарыг энэгээр явахыг хориглосон заалттай захирамж лав гараагүй байх. Энэ жолооч нарыг нийтийн тээврийн хэрэгсэл зориулсан тусгайлсан игнээгээр бусад жолооч нарыг зорчихыг хориглосон үүрэг даалгаврыг холбогдох байгууллагуудад л өгсөн тийм захирамж байх шүү. За. Тус жолооч нарыг хориглосон байхгүй байх гэж. Тэгээ би сая сүүлдний энэ захирамжийг би олж авсан юм. Тий. Тэгэд энэ дээр энэ А532-ийнхоо 2 дугаар заалтан дээр нь Чэнштайн. За тэр ингэж байна. За энэ бол Улсын Баатар Батүлийн нөгөө алдартай захирамж байна. А532 гэдэг бидний иргэдийн ярьж заншсанаар 1 дугаар үнэгээр явахыг одоо төвөрөглөж хориглсон гэдэг. За энэ дээр 2 дугаар хэсэг гэдэг зүйл нь ингэж яхаа. Инх тайны өргөн чөлөө зам өргөн чөлөө замын 25 дугаар эми сангийн уулзвараас 104 замын уулзвар хүртэлх хэсэгт зорчих хэсгийн 1-р игнэгээр 2012 оны 8 дугаар сарын 20-ны өдрөөс эхлэн зөвхөн нийтийн тээврийн үйлчилгээний автобус, троллейбусыг зорчуулах нийтийн тээврийн үйлчилгээний замналыг боловсронгуй болох зохион байгуулалтын арга хэмжээ авахыг нийслэлийн нийтийн тээврийн газар П наран цэцэгт мөн зорчих хэсгийн 1-р игнэнд тэмдэглэл хийх, цаашид тусгаарлах, хашлах тавих, зураг төвчлгийг боловсруулах шаардлагат хөрөнгийг тооцоо гаргаж 13 оны нийслэлийн төсвийн төсөлд тусгуулахыг нийслэлийн авц замын газар за нөхөр од гэж хяналт тавьж ажиллахыг замын цагдаан газар инх чаргал нарт тус тус даалгах сухай. Энэ заалт. За. Гэхдээ энэ заалт ч одоо тэгэл одоо энэ заалт байж байгаа ч одоо манайхын ч торгол шүү дээ. Замын цагдаа зогсоогоо 1-р таагаа 1-р нэрээр явж гэн. Нөгөө жолооч нар бүгд тэрэ толгоогоо майж байгаа одоо миний буруу би одоо төлөё л гэн. Би өнөхийг хураа. Манай хотын дарга хүндэтгэж байгаа юм шинж. Аа. Тий.
зүүн явах хэрэгтэй. Манай хотын даргал 1-4 гинэ гээд хэлсэн. За одоо хотын дарга маань л одоо зөвл юм ярьсан байгаа. Үгүй зөвлөдөө. Гэхдээ хотын даргаын захирамжийг иргэд бид нар зөрчихөөсөө илүү хотын даргаын захирамжийн энэ залтуудыг нийслэлийн авц замын газар хэрэгжүүлэх юм байхгүй. Авц замын газар хэрэгжүүлээгүй. Нийслэлж хэрэгжүүлэл шар онгийн будаг нутгийг тавиад байгаа юм биш үү? Яг энэ Монгол улсын замын хөдөлгөөний дүрмийн заасны дагуу Монгол улсын стандартны дагуу энэ 50 үүргээ авц замын газар хэрэгжүүлээг юм байна. Бол нэг стандарт нь байгаа. Замын хөдөлгөөний дүрмийн замын хөдөлгөөний дүрмийн дээр нь байгаа. Гэхдээ тэнд одоо тантай адилах мэрэгчлэл юм шиг хүн байдгүй юм уу? За тэг би тэнд их боловч нэг мэдэхгүй. Ямар усуд байдгийг зөвлөлт өгсөн авц замын газрын боловсруучныг би мэдэхгүй шүү дээ. Замын цагдаа би юу? Замын цагдаад байх ёстой байгаа. Тэд нар яагаад дуурдгүй? Эн чинь болохгүй байна. Дөрөн журамтайгаа харшилдаад байна. Тэгэхээр би энэ торгуулийг төлөх юм болов шүү дээ. Нийслэлийн авц замын газар захимжаар заагдсан үүргийг биелүүлээгүйхэн төлөө би торгууль төлөх болох. Аль нэгэн байгууллагын үүргээ биелүүлээгүйхэн төлөө та торгууль төлөх гэдэг. Тийм төр өөрийнхөө байгууллаг үүргийг биелүүлээгүйхэн төлөө би торгуулах би биш. Таач гисэн. Одоо бусад одоо нэг дүүрийг нэгээр яваа торгуулийн хууц авчихсан. Одоо 600 мянган жолооч байна шүү дээ. Аль тэрийг харуулах вэ? Ба энэ ингэж байгаа. 2016 оны 4 сарын 12-нд хүртэл 85,602 жолооч торгуулийн хууц авсан байна. За энийг үзвэртэй харуулчих. За энэ Аймаг 16 оны 4 сарын 12 хүртэл 1-р энийгээр явсан 85,602 үн торгуулийн хувьд. Тэгээ нийслэлийн төсөвт 174 сая төгрөг. Аа энэ ингэчлээ. Ихэнх оржээ. За энэ тэрний дараа энэ 13-аас 15 он тэгээд энэ 501,000 төгрөг. За тэрийг харуулчих. Энд чинь давхарцсан доогоор л юм байна. За энэ байна. 13-аас 15 онд за 501,493 жолооч 1-р игнэгээр явж торгуул төлсөн байна. Торгуул төлсөн биш. Торгуулийн хуудас авсан. Төлсөн хэд байгаа та мэдэхгүй. Зааг 60 доллар орчим өгөн төлөлттэй байгаа юм лээ. 60 доллар. Орчны яг төлдөг юм бол за одоо магадгүй бас 4 мэддэг асуудал очоод шүү. 4 мэддэг. Гэхдээ тэгвэл бид бол гоо би та урайланд дуудаж бас болно шүү дээ. Гэхдээ би ч урайланд дуудаж болно. Энд чинь тэгвэл бид тэр торгуулийн хуудсыг төлөх шаардлагагүй юм байна. А та болцгол наттай холбоо бариад бүгдээрээ жолооч нарыг өвлөлтөнд нэгдээд энэ торгуулийг төлөхгүй. 1-р игнэгээр явах нь зөв юм байна гэж би ойлгочлаа шүү дээ. Дөрөв зөрчөөг юм байна. 1-р игнэгээр явах нь зөв гэхээсээ илүү тий 1-р игнэгээр явцсан зорцсон жолооч нарт хөрвүүлж байгаа энэ дөрвийн хинэн санкцуудын заалтууд нь энэ юутэйгээ дөрөнтэйгээ авцлах болох. Тэгвэл таны бодлоор яаж авцлалт болж болох вэ? Авцлалт болохын тулд яах хэрэгтэй? Би нэг юу яасан та нэг зураг. За, найруулагчаа дараагийн зургийг чамд нэг юу яана. Бас тэмдэг жирдсэн гэдэг юм. Одоо энэ үйлжилсэн шар шум нь энэ байна л да. За, тийм. За, энэ дараагийнхад явчихъя. За, дараагийн зургийг өгөөрэй. За, бас дараагийн зураг. Энэ чинь шар зураас нь. За. Эний дараагийнх өгч. Энэ нэг тавны өргөмчлөний зам л да. Энэ зорч хэсгийн захыг заасан тэр 7 гэр. За энэ тэмдэг. За шамаг замын тэмдэг тэмдэглэж зэрцсэн гэдэг нэг юм юу. Замын тэмдэг зэрцсэн гэдэг нэг юм юу юм. Заалт бас шамаг зааж өгнө. За. За чи энэ тэмдгийг хар. Аа. За энэ үл яг төрүүчийн тэмдгийг харъя. Буцаагаад. Аа энэ. Энэ бол одоо замын одоо энэ дуу нэг нэгээр яг хоригдсан байна. Хүмүүс энэ бичгийг надад ирсний дараа энэ тэмдэг тавигдсан юм. Энэ бичиг ирсний дараа юм. Бичиг ирсний дараа энэ өнгөрсөн 100 тавигдсан тэмдэг л дээ. За, энэ ямар очихтой тэмдэг вэ? Би өөхөр би энэ усад хэлсэн. Ядаж энэ 1-р гээд өрч орхийг хоригдсан тэмдэг байх хэрэгтэй юм шүү. Аа. 1-р нэг орсонд тэмдэг ядаж байж, тэмдгийг энэ тэмдгийг чи харж чиж жолооч нар энэ дүү чи ордгүй юм шүү гэж. Энэ өөрөө их сонио хийж байгаа. Энийг гонзаа гэдэг тэмдэг. Тэгээд тэрний дараа энэ тэмдгийг тавьсан байхгүй юу? За. Тэгээ бочоод аа наатаха за. Тэгээ би энэ тэмдгийг өөр ойр дотныхаа найз нөхдөдтэй дээр
бид нар уулзаа сухаараа. Би энэ тэмдэг гунзаа тэмдэг гэдэг. Гунзаа. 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 Таван өшгтэй юм байна. Таван өшгт гунзаа гэж. Тэр нь юу гэж утгатай байх вэ? Тэр нэг ийм инээдэнтэй явдал гэдэг юм л да. Бид нар хоорондоо яаж инээдэг юм? Аа тэр одоо нэг зах зээл ихтэй нэг хүмүүс нэг замын дагуу гэртээ нэг хоол хийж хүмүүс нэг үйлчилж эхэллээ шүү дээ. Тэгсэн. Тийм. Замын дагуух гэр ванзууд тийм. Ванз шүү тийм. Гэр ванз. Гэр ванз. Тэгээд нэг хүн айд замын дагуу хоол идчихээр гарахдаа ядаж нэг ванз гэдэг хайг өччихвэл хүмүүс мэдээд орж ирж дараад үйлчлүүлнэ шүү дээ. Тэгээд дараа нь үйлсэн чинь ирсэн чинь хайл тавьчих юм л тий. За. Уйсэн чинь гунз гэдэг бичсэн юм гэсэн гэж. А гунз гэдэг нь гунз гэж. Гунз гэдэг бичсэн. Тий. Тэгсэн чинь та нар аа ус гэдэг дутуу бичсэн байна. Гунз гэдэг чинь аа усгтэй байдаг юм аа гэж. Аа. Тэгсэн чинь дараа нь ирсэн чинь нөгөө гунз гэдэг хаалтад аа ус гэсэн баг. Гунзаа. Тэгээ би энэ тэмдгийн найз нөхдөдтэй ярихаа. Гунзаа тэмдэг гэж бид нар нээлдэг багхгүй. Дахиад цаагаар тэмдгийн зөв үнийг харуулахгүй болцоогаад энийг яа тайлбарлаж гонзаа гэдэгтээ яаж холбож юм? За чи 3 игнээ зам байгаа юм. За тийм байна. 3 игнээ зам бол голынх нь голоор гээхгүй хөргөлж байгаа биз? За тийм байна. Голоор нь голын игнээний хоёр талаар игнээ тасарсан тасархай зураас байх хэрэгтэй биз дээ. За тий. Энд тэгэхээр харуу баян гаталт нэг игнээ байгаа биз? За нэг дугаар игнээ бидний хэрэг зүйл. Одоо зүүн гаталт дахиад нэг игнээ байгаа биз? За тийм байна. Тэг ийм тэмдэг тавиад аа одоо та нар өөр нэгдүгээр игнэн дээр авчиад ирсэн байхгүй. Нэг дугаар игнэн дээр. Тий. За. Би энийг ягаач авах. Би мэрэгжлийн хүний би ягаач ойлгохгүй байнийг. Харахад голын игнээр өгөх хөрөлт. Тийм бай. Тэгсээ нэгдүгээр игнэн дээр авчиад ирчихсэн. Уул нэг зургууд одоо нэг дугаар игнэн дээр юм байж ах хэвээр байх нь байна. Уг нь одоо дараагийн зургийг өгч. За ийм жимдэг энэ бол гуанц тэмдэг юм л да. Яг одоо жишээлбэл одоо зөв тэр аа зөө хоёр нь одоо төрөчтэй сонигдчихад байна шүү дээ. Энэ хилдгэр бол тэ. Энэ бол гуанц тэмдэг. Яг ийм тэмдэг яг нэг дөрөгнөн дээр тавьсан бол энэ үгээр орохыг хориглоно л тоо. Аа. Тэгвэл тав тогтол төлнө. Би нүгээр би яг энэ ордог энэ хэсэг дээр нь гол үгээр орчоод энийг өмнөө шар зураасаа даваад би нэг дөрөгнөөр л яваад. Аа. Ана шат тоосон байж явал. Аа байж явал тий. Байж явал. Тэгэхээр энэ хуулийн царгаа гэдэг шиг таавал замын хөдөлгөөний дүрмийг бол энэ тэмдэг тэмдэглэлийг бол маш сайн мэдлж байна. Миний мэрэгчл. Мэрэгчлийн мэрэгчл тий. Мэрэглээс гадна буряд юм жоох юм төрсөл үүнгүй. Баян дөнгөний буряд гэж би ч бас бурядын цустай. Одоо манай ээж бас буряд хүн. Буряд буряд одоо ерэн чин бимба уугаа нутх юм. Буряд жоох төрсөл юм уу да. За тэрслүү гэхэд одоо хаашаа юм. Бид бүгд хууль дүрмийн дагуу амьдрах хэрэгтэй үсттэй. Хууль дүрмийн юм цорхот бай. Үгүй ээ. Цорхог. Аа. Энийг хэрэгжүүлж байгаа байгууллагууд нь. Аа. Хэрэв одоо нэг дараагийн зургийг өчгтөө. Би нэг Москвад байсан нэг юуны зургийг. За. За одоо энэ байна. За энэ Москвад байгаа зураг уу. За тэр игнээ тусгаарлчихсан тэр зураасыг харж байна уу? Цагаан өвлөсөн зураас байгаач. За, энд бол нэгдүгээр игнээгээр автобус явах юм байна. Автобус явна. Энэ игнээ зогсож болохгүйгээд өвлөсөн шар зураас нь номынхаа дагуу байж байгаа биз? Аа. Иймд байвал би ийш хизээч би энэ зүглэхгүй. Энэ игнээр оруулах торгуул. Би тэр өвлөсөн шар цагаан шугамыг би давх хэрэггүй шүү дээ надад. Ойлгомжтой. Дүрмээрээ. Дүрмээрээ. Аа, ийм байх хэвээр. Тий. Одоо би энийг Нэрвэж татчихч болох уу? Аа энэ зургийг харуулчих. За. Энийг аа энэ дээр тавьчих хөдлөн. Аа за. Энэ дээр. За энэ зургийг тайлбарлах ба. За. За би энэ хар үеэр нь хэлчихье тийм ээ. За. Одоо бүр энд ингэж гад өгөө. За. Энэ үрлэлсэн цагаан зураас шүү дээ. За тийм бай. Энэ бол хашаал гэсэн үг юм л да. Хашаа. Хашаа. Хашаа давж болохгүй. Хашаа давж болохгүй. Аа. Хүмүүс ойлгохгүй ойлгохын тулд энэ тэмдэг байна шүү дээ. Аа энэ бол хаалга гэсэн үг байхгүй юу? Хаалга. Тэ. 20 20 тоо. Хаалга цоч. Хаалга хаалттай. Хаалга хаалттай. Энэ нөхөр донгой нь л гэсэн үг байхгүй юу? Онгоох нь автобус донгой. Автобус митийн тэгвэр. За тийм. Ийм л энгийн ойлголт юм байна. Тэгэхээр энэ ч одоо манай одоо тэр автоөрөө өдөртөх газар гэдэг юм уу? Замын цагдаагийн нөхдүүд
мэдхгүй байх гэж баймиргүй юм. Яагаад гэдэг юм. Эсвэл мэдхгүй болохоор зөвхөн гурилтаа тэмдэг тэмдэг гэж тэмдэггүй байх. Тэмдэггүй байх. Шалтгаан юунд байгаа бол байх. Одоо би одоо дээрэсэл одоо тэгэхээр эсвэл зориуд одоо хүмүүсээ жолоочныгаа тэгээд дуугүй донгой болохоор тэгээд нэг хэдэн төр болох гэж зориуд юм санаатайгаар юм толгой эргүүлсэн хотлоо юм тэмдэг юм. Юу энэ Батчоожийн гарын систем бичигвэ шүү дээ замын хөдөлгөөний удирдлагын төв энэ илрүүлээд замын цэгтөд оргууд орнуулж байгаа гэж би хэлсэн шүү дээ. Тэгэхээр энэ нөхдүүд бол би эднийг мэдхгүй байх гэдээ би бас итгэхгүй байна. Мэдчихэж байгаа байна. Усад мөнгө хэрэгтэй болохоор яадаг юм. За нэг зочныг авчих уу? За алийн дардаг үлээ. Байна уу? За таныг сонсож байна. Аа за. Хамгийн төдийн энэ дүр яа. Арай минь. Арай минь дүр ёо. За манай зочноос асуугаарэ надаас явах вэ? Баярлалаа. Би байна. Тэрний тухайд баярлалаа. Бидний тата бид манай бас мэд лайны нэгдүгээр хийх үүтэй лайны торгуул байгаа. За тэгэхээр та бүр торгуулаа тэлэх шаардлагагүй байна. Бүгдээрээ хамтарч байгаадаг өмгөөлөх шүсэлтг юм уу? Энэ үнтэйг алдагч байгаа энэ болохгүй байна гэдгийг ярил л дахаа. Бид төр дүрм зөрчөөгүй юм ба шүү дээ ерөөсөө. Тэгмээ. Ари тийм та одоо. Би одоо таатай. Тэгвэл миний сонсдоор нийт нэг 92 мянган жолооч одоо торгуул төлчихэд байна гэж би сонссон юм. 92 мянган жолооч. Яг давхарцсан тоогоор бол 580 хэд болсон байгаа шүү дээ. Торгуул юу торгуул ууцын илгээс. Илгээлтээ төлсөн. Гэхдээ магадгүй тэр торгуул маань хүчингүй ч одоо буцаагаад мөнгөө ч авах юм билүү гэд мэдэхгүй. Тэгэхээр хуулийн үнтэй бид ярилцах шаардлагатай байна. Яаж энийг зохицуулж болох вэ? Эсвэл энийг одоо тэр замын хөдөлгөөний газар нь зөв тэмдгийг тавих хэрэгтэй. Тэгэхээр бүгдээрээ яг энэ моментоос эхлээд нэгдүгээр эмнэгээр бүгдээрээ яваавай гэж би уриалмаар байна. Бид дөрөв зөрчөөгүй юм ба шүү. Нэгдүгээр эмнэгээр би сүүлийн нэг за 10 тоног би нэгдүгээр эмнэгээр тулж явж байгаа хурдан ч очих юм бензинж баг гарах юм. Аа нэг нь дөрвөн юм байгаа би дөрөв зөрчөөгүй. Тийм ээ. За баярлалаа танд. Тэвинэ. За баярлаа. Аа дахиад дүрэн залгаад авчих уу? За. Байна уу? Аа таныг сонсож байна. Энэ контрибьюшн юм байна. Аа хэрэв нэг хүн өөрөө тааж байгаа тал дээр бичих үстэй. Аа гэр нэг арчаа мэдхгүй юм байна. Яг ахыг оруулахын үүднээс тачаад Я хаан атал тосоо я хаан асуу я хэрэгтэй нэг тодорхой чи. Энэ хаалт чи. Өөрийн бодлоо надад чи ямар төрөл. Уу гоо одоо яах вэ? Би нэг хүү яваад байгаа юм уу? Асуу яваад нэг 10 цаг хэвчээ. За. Яг таргуул. За би бол сая манай зочны ээлжнээс Манай зочны эсвэл би юу гэж ойлгосон гэхээр ямар ч байсан энэ тэмдэг тэмдэглэгийг өөрчлөгдөөгүй тохиолдолд би нэгдүгээр хэмжээгээр явахд бол ямар ч хөл дүрм юу ч зөрчөөгүй замын хөдөлгөөний дүрм зөрчөөгүй байна гэж ойлгож байна. Тэгэхээр би тэр авсан одоо нэг 20-р торгуулаа авлаа төлөхгүй байх өмгөөлөгч авдг юм олоолаа нийлж хагаад жолооч нар өмгөөлөгч аваад энэнийг асуудыг нэг босгох зүг байхаа гэж бодож байна л да. За баярлаа. Би энэ асуудлаар би 60 сайхан дээр орсон юм шүү. Жаргал цаахан гэдэг маань юм билээ. Аа байна уу? За нэг хүнийг авчлаа. Таны сонсож байна аа. Байна уу? Таны сонсож байна. За та жоохон чанга ярихгүй энэ үзэгчд маань сонсохдохоор би суул байна. Би зөвхөн гэдэг юм байна. Өөрөөр хэлбэл Thank you.
хаалтын хэвлэл салгаагд одоо хоо хөдөлгөөн бол аялах ёстой. Бидний түүний эсвэлхэнд халтаатай. Айны төрөл зөвхөн одоо төлөвчид одоо дүрм байг туршиж хэлдэг. Тийм дүрм мэдэн дүрмийг барьсан тэр хүнд одоо их хэвэл юу вэ? Тийм учраас надад хэвээр хэвээр манай замын өөрсдийн дүрмүүдтэй харж үзэх юм байгаа. Тэгэхээр яг энэ баркаар гахсан үүсгэсэн юм уу? Харц ихчлээ ихээрээ надад За хугацаа минут 48 болсон болохоор би унтраачлаа л да. За энэ Сухатар гэж энэ жолооч нар шалгалт авдаг байсан тэр ах мөн бай. Аа жолооны багш жолоо биш. Аа багш энэ автоэврийн газар гэж байхад хуучнаар жолооч нар шалгалт авдаг нэг тийм юу байсан. Тэр юм маань өөрөө бас сайн мэдхгүй л гэж байна. Бас мэдэх ёстой юм шалгалт авчихсан энэ мэднэ. Тийм бас дүрмийн талаар мэдлэгтэй тодорхой хэмжээний миний энэ яриад байгаа юм чи бас дүрмээсээ гадна бас замын хөдөлгөөний зохион байгуулалтын талын юм байгаа учраас бас дүрмийн юмуд бас ойлгохгүй ч магадгүй би тэгээд энэ асуудлаар би жаргал сайхан дээр орж ирсэн. Жаргал сайхан гэдэг маань хуучнаар мэдлэг комиссийн манай жаргал сайхан тий. Аа Улаанбаатар хотын замын цагдаа газрын дарга. Тий одоо нийслэлийн замын цагдаа газрын дарга жаргал сайхан дээр ч орж хэлж ирсэн. Замын хөдөлгөөний удирдлагын төвөөрч орж ирсэн юм. Жаргал сайхан урандаа юу гэж яах юм? Нэг ийм байна гэд. Тэгээд тэр Питер энэ нэгдүгээр иминээс илүү хурдны тухай ярьж яхад. Тэгээд Питерийн нөгөө цаанаас нь ажил төрөл гараад тэгээд дуудаад Питер энэ яриа руу орж чадав. Питер яриа дууссан юм. Тэгээд тэр тэмдэг хариуцсан юугаа байцаагчд ахлах тэр дарга маргаараа дуудаад та нар ийм байдгийн бол түлхээ дараа унгаачаач гэж. Тэр хурдан дээр. Би тэр үнийг сайн танихгүй. Гэхдээ ер нь телевизээр ярьж байхын утгад их л чамбай юм шиг байлаа. Тийм, манай жаргал сайхан бол сайн мэрэгчлэлтэн. Сайн мэрэгчлэлтэн. Тэгээд би жаргал сайхныгаа бол бас нэг дээрээсээ дарамт байна уу да. Гэхдээ энэ дэр ямар дарамт байх юм чи зориут би ойлгохгүй. Дарамт төр гэдэг маань тэмдэглэр зүг болгоё ихэр дээрээс нь болоо энэ чигээрээ замраг байдлаараа байж байгаа. Надад нэг энэ замын цагдаагийн газрын тэмдэг хариуцныг залуу тэгж ирсэн шүү. За, авцамын газар дээр очиод хурал ярихаар та нар юу гэж стандарт яриад байгаа? Аа. Юу гэж стандарт яриад байгаа? Тэг стандартгүйгээр яаж замын тэмдэг хийхгүй би харин тэрийг ойлгохгүй. Тэгэхээр энэ цагдаа талаасаа биш. Ер нь нэг тийм осод нь ярддаг шүү дээ. Нэг өөрсдөө бизнесчдыг мэдрэх гэж тийм ээ өөр ямар ч юмд одоо хариуцлага хүлээхгүйгээ мэдэрсэн одоо бүхнийг одоо өөрөхийгээр шийдэх тийм хэмжээнд очицсан улсууд нэг тийм шинж байдаг шүү дээ. За хоёр дүн хэрэгждэггүй нөхдөд үү? За дараагийн үзвчнийг авчих уу? За таныг сонсч байна. Байна уу? Байна уу? Ойн тасарчих шиг боллоо. Тэгээд тэр залуу хэлж ирсэн. Дараа нэг хурдсан чинь стандарт ярдггүй хүн явуулаарэ гэж ясаа гэж. Стандарт ярдггүй хүн явуулаарэ гэсэн чинь авцамын газраас. Та тэр хүний нэрийг хэлж болох уу? Тэр хүний мэд. Туу яар шиг туу шиг нэг бас нэг хоолтойгоо байх хэл бодож байгаа. Том дарга нар нэг байгаа шүү дээ, тийм ээ. Тэр хэлээд байлгүй тий. Стандарт ярдггүй хүн яваа. Тэгээ бид нар тийм зовлонд байдаг шүү дээ гэж манай замын цагдаагийн нэг залууд гэж байгаа. Оо эсвэл магадгүй улсад нөгөө мөнгө машинтай мөнгөтэй гэж байгаа улсуудаас мөнгө саах нэг арга юм уу эсвэл санаатайгаар ярьж штт юм байлгүй. Яа би сэтгүүлч хүний хувьд бас хардаж болно. Тийм юм байдаггүй. За машинтай надад нэг хардлага байсан. Юу гэж хардсан бэ гэхээр би итэр мэдсээр ээжиж цагаанаар байх хэвээр юм их шараар тавьж штт. За санаатайгаар санаатайгаар тавьж байгаа байхгүй юм. Тэгээд энэ замын голоорны баахан хөндлөн уулзвар дээр нэг баахан хөндлөн шар зураас мураас эдрээд ингээд нэг баахан хэрчлээс мөрчлээс уулзврын гол молоор тавиад байгаа шүү дээ. Тэр бол манай дүнд ч байхгүй стандарт ч байхгүй. Гэхдээ би бол одоо шигэд би тэгээд энэ бас энэ альбтай холбоотой юм хэлж ирсэн. Аа. Танайхны нэг нөхөр ер нь эндүүрээ цагаан бодгоны орд нилээн
шаруудыг шахсан байх гэж үү? Шахсан баха. Тэгээд тэрний шингэх газар олж утсан юм шиг энэ тэндгүй шаруудыг нь ялаад байх юм. Үгүй яаж болох вэ? Өтөр чинь пого метрэл, уртан метрэл зам дээр наасл бол мөнгө төсөөлж байна. Ашиг болох гэж байгаа юм чинь ирэх биш манайхаа энийгээ тэгвэл нэг олон улсын стандартад одоо Монголч нь Венний конвенцэд хэлсэн. Тэгээ. Гэхдээ энэ Монголын энэ замын хөдөлгөөний дүрм гэдэг ийг одоо хүмүүс ярьдаг шин чи баг Оросын дүрмийг л орчуулсан гэдэг үг. Тэр бид нар Венний конвенцийн гишүүн орнуудын хувьд бол замын хөдөлгөөний дүрм, замын хөдөлгөөний зохион байгуулалтын техник хэрэгсэл бол адилхан юм шүү дээ. Тэр Венний конвенц гэдэг нь өөрөө яаж үүсэж юм бэ гэхээр Европын олон хөрш зэрэгтэй жижиг орнууд урд нь Женевийн конвенц гэж 1949 оны конвенц байсан. Тэр конвенцс ер нь Вени конвенцийг Европын конвенц гэж улсч хоорондоо ярьдаг юм. Албан тушаа. Тэр автомашин жилт өндөр хөгжөөд ирэхээр жижиг орн одоо тэр хил залгаа орнууд бие биенээ өдөртөө ороод гарах, өглөө ажилдаа орчоод буцаад гарах байх хэрэг гэдэг ихэр чинь нэг орноос нөгөө орн руу ороход замын хөдөлгөөний дүрм энэ тэмдэг хэрэгслийг нэг утгатай бол болохгүй. Нэг стандартанд оруулахгүй болохгүй байна гэж байгаа л тэр Венний конвенц гэж 1968 онд гарсан байхгүй. Тэгээ тэрэнд манай улс эцэд орчихсон. Тийм л хэдий байгаа юм. Тэгэхээр бидний хувьд бол одоо манай шалгууны үндэгч Венний конвенцийн гишүүн орнуудад хүчнэтэй шүү дээ. Женевийн конвенцийн орнууд тасгарч манай үндэсний хүрээнд зөвшөөрдөггүй байхгүй. Тэр нь ямар агуулгатай юм бэ? Бид нар чинь замынхаа хөдөлгөөний дүрм Венний нь зөвшөөрдөг. А нөгөөх нь болохоор Женевийн конвенц гэж. Тэр нь хүлийн зөвшөөрөхгүй. Тэр бол манай үндэсний хүрээнд зөвшөөрдөг. Гэхдээ одоо Монгол сая чи санаж байна уу? Манай нэг хоёр залуу Улаанбаатарс гоод Парис орчихсон байсан шүү дээ. За. Тэгээд нэг Субарутаа очихсан. Тэгээд телевизор гарчээд байсан шүү дээ. Тэгээд бид нар яваад ирлээ. Бид нар Венний конвенцийн гишүүн оноо. За гишүүн учраас бид нар үнэлэхээр яваад ирсэн. Замын тэмдэг, тэмдэглэл бүх юм нь адилхан байдгийг байна гэдэг ингээд ярьж хэжсэн санаж байгаа ч тийм ээ. А швейцар руу болохгүй юм байна тийм ээ. За би яг швейцар Венний конвенцт байна уу гээд бид нар санахгүй байна. Тэгэхээр гүшин Европын орнуудаар ингээд машинтай явж байхад бол зүгээр англи хэл мэддэг л хүмүүс ямар ч баг тэнэг хүн шарсан ойлгохдохоор бүх тэмдэг тэмдэглэгээ ойлгомжтой байдаг. Би 79 оны жолооч оюутан багтаа тэр манд Монголд бол ингээд дөрмийн зарим харахад бол жоох ойлгомжгүй байдаг. Нөхөр байдаг. Гэхдээ ерөөсөө манай Венний конвенц чинь ийм шүү дээ. Жишээлбэл бидний хувьд одоо нэгдсэн нэг ийм шүл аль ч орн ямар ч хилтэй, ямар ч яс үндэстэн бай одоо тэр шашинчлэг үйл шалтгаалал бид нар аль ч орн руу орсон одоо автомагистрал бидний тууш зам одоо чиний сурсанаар автобаан гэж байдаг шүү дээ. За тийм. Тэрний дагуу байгаа объектууд тэр үе явсан ногоон дээр цагаанаар бичцэл байдаг шүү дээ. Энд чинь бидний дэлхийдээ ярддаг л ойлгомжтой. За нэг зочныг авчи. За таныг сонсож байна. Та шууд утсаар холбогдлоо. Байна уу? Байна уу? Яач юу? Таныг сонсож байна. Байна уу? А таныг сонсож байна. Та шууд утсаар холбогдлоо. За, байна уу? Байна, таныг сонсож байна. За. Цэвэг мэд. За. Байна уу? Таныг сонсож байна. Таа жоохон чам ярихгүй юу? Хурд төрөөсөн тухай асууж байна. Яг үүтгэж сонсохдохгүй. За. Улаан гэрлээр гарсан байна гэдэг нэг зураг ирдэг. За тэр тэрөөс би улаан гэрлээр орсон гэд надад торгуул хоцорвол би төлнө.
Төлн. Төлн. Тэр юу гэж баталж байгаа? Ань баталж байгаа л одоо тэр энэ замын хөдөлгөөний удирдлагын төвөлд нотлох баримтаал нотлоод очоо сүйд нь бичлэг үүсгэж болдго юм байлээ. Тэн дээр аа бах тий. Тэр асуулт энэ чинь саяхан өчигдөө тэр хурдны тухай ярьж байна тийм ээ. Хурдны тухай 14 хоногийн дотор одоо нэг шууд нэлсээр байгаад бид нар одоо ингээ 14 хоног өнгөрчдөг. Тэгэхээр тэр шууданч дээр шууданчаас авснаас гэж 14 хоногийн толж байгаа байх шүү. Аа тий тэр бол тэгж байгаа байх. Тэ арайч усныг тийм юм бол арай байхгүй байх. Би яг хөө замын хөдөлгөөнт нэг бас нэг холбоогоо нэг юм асуучих танаас. Өчигдөрийн уржиг дээр баахан цагдаагийн хорон даанаар суучаад хөвлөм охрол хийсэн. За энэ их хурлаар нөгөө сайн нэг эргүү хөлд өөрчлөлт ороход гар утсаар бичлэг хийсэн, яриаг энэ яасан одоо тэр зүйлийг бол хавц тэрхт бол албан ёсны одоо юу гэдэг нь эдмөрийн баримт болохыг хориглосон гэж тийм ээ. Тэгс мөртлөө дээрээс авсан зургаар ингэхийг ингэ зүв бийдэг юм олон улсаж ирнэ ямар үед юм. За би тэр өөртөө миний мэдх асуудал биш. Тэр бол тэгэд ер нь одоо батарейн цаг их төгч байгаа тийм ээ. Сүүлчийн зочныг би авчих. Хугацаа дуусахад 8 минутын зай байна, 7 минутын зай. За сүүлчийн зочныг авчих. Таны сонсож байна. Ано Аа мэ таны сонсч байна. Аа би нэг юм тавих гэсэн. Атал энэ хэмжээтэй орд ид харуулсан харж энэ дээ арай өндөр байгаа юм шүү. Ер нь наад түвнийг бол болцсон юм болоо. Торгуулийн арга хэмжээ өндөр. Өндөр юм гэж. За. Өөр асуулт байна уу танд? Аа нэг энэ наад түвнийг нь арай өндөр. Хоёр удаа үнийг батсан яг хадах юм. Гол их яг 380 мянгаар торгоор бүрдээ хоёр яг хадах юм. За. Та энэ талаар юу гэж бодчих вэ? За, замын хөдөлгөөний дүрм чирчж байгаа усууд оногдгуулж байгаа хариуцлагын хэвд бол өндөр байна гэж байна тийм ээ. Би энийг нэг өндөр гэж бодохгүй байна. Торгуул шудрах байх хэвээр. Шудрах байх хэвээр тийм ээ. Хийс үйлдэлд нь тохирсон шийдэл оногдчих хэвээр. Тэр тусмаа замын хөдөлгөөний дүрм жирчсэн энэ жирчл өөрөө хүний эрүүл мэнд амь нас и төрөнгөнд тохирол учруулдаг ийм учраас үл энэ торгуулийг бол магадгүй өндөрцөх шаардлага гэж магадгүй. Юу л энэ дээр тантай санал нэг байна. Шин би бол энийг бол торгуул өндөр байна гэж бодохгүй. Харин замын хөдөлгөөний дүрмийн одоо тэр ялангуяа согтуугаар машин барьж байгаа нөхдүүдийг бүр шоронд хийчих хэвээр Америкт айтлах юм. Юу тэгж бодож байгаа. Би өөрөө архиудгүй болохоор тэгж хэлж байгаа юм шиг. Ерөөсөө архиуж байгаа машин барина гэдэг бол аим шиг шүү дээ. Өгөө ерөөсөл тэгэд энэнтэй холбогдуулаад ингэ хэлэхэд бол эн яг зүгээр торгууль өндөр байна гэж миний бодлоор л өндөр биш. Тэгвэл битээ дүрм зөрчил. Тэгээ дүрм зөрчихгүй л байх хэвээр тий. Тий. Аа тэгээ тавд зөрчсөн дээр нь бол яг оноогоод шийдвэрийг бол оноотгүй л байх хэрэгтэй тий. За. Үзвэл тэгэхээр манай өнөөдрийн төвний өвөг нэвтрүүлгээр иргэн пүрэвд орж ин цэвгмэд орлоо чинь цэвгмэд зочин маань өөрө хурсна зүв тобод улсад ориолд авт замын одоо тэмдэг тэмдэглэний чиглэлээр сургууль төгссөн мэрэгчлийн хүн байна. Аа хуучнаар одоо бидний ярьдгаар замын цагдаагийн газарт ажиллаж байсан. Тэгэхээр өнөөдрөөс ярилцахаас би юу ойлгосон бэхээр ямар ч байсан өнөөдрийн байгаа замын тэмдэг тэмдэглэгээний энэ нөхцөлд нэгдүгээр игнэгээр явж байгаа нь ямар ч хөл дүрм зөрчөөгүй юм байна гэж би ойлголоо. Аа тэрийг өөрчилчихвэл бас өөр хэрэг. Ингээ бидний нэвтрүүлэг дуусахад нэг 6 минутын хугацаа байна. Өөр юм ярих байлаа. За. Ярил их юм байна. За. Тий. За одоо ингээд хурдны камераар ингээд зөрчилдрүүлж байгаа шүү дээ, тий. За тэгж байгаа. За би бас л дүрм зөрчиж гэж эдний нүд дээр бол. Би Улаанбаатарт 80 км цагийн хурдтай л явдаг. Аа. 80. Хот дотор. Хот дотор би 80 тэй л явдаг. 60 гэж байгаа ч. 60 гэж байгаа. За тэгэхээр яг 80 тэй л явдаг. Яг нэг. Энд дээр ярих юм бол би тэр эдний хэмжээний хугацаа шаардлагатай болно. Гэхдээ нэг товчхон үгээр хэлдэг. Тэгвэл 60 тэй газар та яг 80-аар явчих жоо. Замын хөдөлгөөний цохон байгуулалтын тим юм. Ямар гэсэн үг? За тэмдэг заалт нь 80 төгрөгийг зөвшөөрчихсэн тэмдэг заалт. Энэ Улаанбаатар хотод дүүрэн байх. Аа, тий. Би 80 төгрөг. Гэхдээ энэ чинь 60 гэж бичсэн юм байдаг үстэй. Оо, яг тэр 60 гэж арай бичээгүй бах, 50 гэж байгаа бах. За, 30 гэж байгаа. Яг тэр хэсгүүд дээр нь аа, би тэр хурдаар нь явна. 30-та 50-та явчих. Тавьчихна. Босны газар нь босод ерөөсөө хотын ерөнхий хурдны ирж юм бол би 80 төгрөг. Аа, би маргаашнаас одоо гараад 80 төгрөг тавьчих болж байгаа юм байна. Нотлох хэрэгтэй. Зөвлөх хэрэгтэй тэрийг тий. Өөрөө байна шүү дээ. Бидний танилч гэсэн яг би нэвтрүүлэгч одоо хөтлөгчнөө дүргэл таа гэж сурцсан юм аа. Тэгэхээр
Үнэхээр энийг төгөлөхээр энэ үндэслэлд өөрчлөлт шаардлага. Тэгэхээр арай энэ тэмдэг тэмдэгэд өөрчлөлт их шаардлага. Түрүүн би ярьж байгаа дутуу орчихсон тийм ээ. Би удирдлагын төвдөр очижсэн, замын цэгтээр очижсэн. Энэ юм ийг ба шүү дээ. Энэ 13 онд гарснаас нь хойш та нарын энэ торгуул чинь энэ чинь хүчнэггүй байш шүү. Болохгүй байш шүү. Та нар өөрсдөө энэ хууль дүрм зөрчөөгөө усуудыг зөрчсөн болохоор торгоод байш шүү. Та нар өөрсдөө хөдөлгөөний зохион байгуулалтын техник хэрэгслийг зөв хэрэгжилчээ. Та нарын төр өөрийнхөө үүргийг тэмдэг тэмдэглэлийг тавих үүргээ биелүүлээгүйхээ төлөө иргэний торгоод байш шүү гэдэг нь би замын цагдаагийн хүнд хэлж ирсэн. Хөдөлгөөний удирдлагын төвийн хүнд хэлж ирсэн. Тэгээд хүлээж авдгүй. Хүлээж авчгаа мүү, авдгүй яг би тэрийг мэдгүй. Магдгүй шүү дээ, тийм. Энэ хүмүүс хариуцлагагүй байхгүй гэж болно. Тийм. Хариуцлага нийлсэн зэрэг дагуулж хүлээх юм байхгүй. Нийлсэн зэрэг даа. Тийм, тийм учраас өөрөө өөртөө бол нөх өөртөө хариуцлагагүй байхгүй учраас өөр нийслэлийн зэрэг дагуулж хүлээх юм байна гэдэг байдлаар энийг ингэ явуулаад ич магдгүй би үлдэ гэж хардчих. Нэг асуулт байна. Одоо над нэг 20-д торгуулийн хүч ирсэн. Би одоо хаашаа яаж ямар ч юмар хандаж энэ торгуулийн өвчнгөө болох вэ? Хамгийн түрүүнд замын хөдөлгөөний удирдлагын төвдөр очи. Тэр нь хаана байдаг вэ? Одоо хуучин ардын банкны одоо цэнхэр байшин биш. Цэнхэр өндөр банк. Аа тий, тий. Тэнд очи. Тэний дээр үйдэг. Тий, тэнд очиод одоо энэ дөрмийн заалтуудыг эдрийг яриад л яваад очиж шүү дээ, тий. За. Тэгээ би ер нь зөрчөөг байна гэдгээ би батлах хэрэгтэй. Батлах хэрэгтэй. Яг саяын хэлсний дараа. Эмээд дагуул. Хинтээ харьцах, бацаач шүү, харьцах үү. Одоо тэгээд ихдээ байцагчаас нахгүй тал тэгэл өвш. За, тэгэхээр нөгөөдөө маань аван хүлээж авахгүй авахгүй би тэрийг мэдхгүй. А би тэгвэл өмгөөлөгч одоо хөлсөнгө өмгөөлөгч явуулсан. 100 жолооч наттай холбогдох байлгүй дээ. 99 84 63 21 гэдэг утсаар. Тэгэл бүгдээрээ зуулуугаар хэлж хагаад нэг сайн өмгөөлөгч аваад таны хэлснээ дагуу бид дүрм зөрчөөг бай. Худлааг бол энэ нөтрүүлгийг хараа. Тэгэд энэ тоглолыг төлөхгүй. Чигээ тэр нь ийм байхгүй. Муслаа. Энэ энд нөө бачаж над ирүүлсэн бичгэн дээр байгаас А80 дугаар тогтоолын дагуу гэж байгаа тийм. Тэгээд тэр А80 дугаар тогтоол дээр энэ камера илрүүлсэн зөрчлийг баримтжуулаад ингээ арга хэмжээ авах энэ үйл ажиллагааг хэрэгжүүлж эргэж мэдээлж байхыг нийслэлийн засаг дарга Батуул даалгачсан нийслэлийн иргэдийн хурлын тэр А80 дугаар тогтоол гэж байгаа. Тэгэхээр магадгүй засаг дарга энэ хариуцлагыг хүлээх юм байна гэдэг үгтэйч одоо тэр үйл ажиллагааг хөрчлөөд байх юм би бол бас хардах чамтай байдлаар хардах хэрэгтэй учраас тий. А ер нь яг тэр тогтоолоор бол энэний хариуцлагыг нийслэлийн засаг дарга төлөх хэрэгтэй байна. Нийслэлийн засаг дарга хүлээнэ. Тий. Улсын баатар төлөөлөх бол удаа мэдхгүй тэрийг бол тий. Тэрийг үр мэдхгүй. За нэвтрүүлэг дуусахад одоо нэг минут тагсан хугацаа байна. Танд үлдээ. За. За над одоо үлдээх ч одоо за ер нь битэрийн яриа бол за нэгдүгээр инээний хувьд бол өшөө би цааш нь өшөө нотлох шиг ярих юм бол байна. Шаардлагатайгүй бэлтж байгаа дараагийн 7 хоногоос ч юм орё. А өшөөд энэ камераар хурд төрүүлсэн гэдэг нугаах усуудыг торгож торгуулах ууц явуулаад торгуулж дуулж байгаа шүү дээ. Надад нэг уг нь миний тургуудыг 70 км цагийн хурдтай яваад миний тургуудыг хүчингү болсон бичгийн хуулбарг нь энэ дотор байсан. Тэгэхээр тэр энэ одоо хугацаа амжихгүй шүү дээ, тийм ээ. 60 шитгцэн байна гээд ирсэн. Би 70-тай байсан. Аа. Тийм. Тэгээд дараа нь 74-т явж бас хүчингү болгосон тийм. За, хүчингү болгосон. Хүчингү тийм. Хаанаас хүчингү болгож байгаа юм бэ? Гүгүй. Би замын цагдаагийн газраас өргөдөл гараа, замын цагдаагийн газраас тийш нь юу яасан? Бичиг явуулаа. Тэгээд тэр юу яасан? Ингээд бас энэ хурдны тухай ингээ ярих юм бол бас л нэг эдийн хэмжээний хופцаа орно шүү дээ. За баярлалаа цөмбэ. Тэгэхээр өнөөдрийн манай нэвтрүүлэгт үнэхээр жолооч нарт маш хэрэг болох зүйлийг зочин маань ярьлаа. Тэгэхээр энэ нэвтрүүлэг маань давтна. YouTube.com дээр search хийдэг хэсэг дээр та бүгд LCN шууд гэж бишээ заавад LCN TV гэж бичгээ бидний ярилцлага гарахаас гадна би өөрийнхөө аккаунт уу YouTube дээр байгаа A50scout дээр маргааш нөгөөдөөс тавьчихна. Мөн Facebook.com руу ороод Улаанбаатар гэж бичих юм эсвэл Чингис хаан, Гингис хаан гэж бичсэн тэрэн дээр бис тавих юм аа. Баярлалаа. За баярлалаа.